Эрүүл мэндийн даатгал даатгуулсан иргэн бүр улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 50 гаруй аршин сувлалт хөнгөлтэй үнээр амарч сувлуулах эрхтэй байдаг. За сувлийн хондгийн төлбөр ямар байхаас үл хамааран нийт үнийн дүнгээс 110 мянган төгрөгийн хөнгөлөлт эдлэх эрхтэй байдаг юм байна. Эрүүл мэндийн даатгалд хамрагдсан иргэд жил бүр эрүүл мэндийн даатгалын сангаас үзүүлж байгаа 16 төрлийн үйлчилгээнд 2 сая төгрөг хүртэлх тусламж үйлчилгээ авах эрх байдаг юм а. За үүний нэг нь аршин сувлалаар хөнгөлөлттэй үйлчлүүлэх эрх. За хамгийн гол нь иргэд аршин сувлалаар үншлүүлэхдээ илгээх бичиг авснаар хөнгөлөлт эдлэх эрх нь нэгдэх юм байна. Энэ сувлийн тусламж үйлчилгээний энэ стандарт заасны дагуу сувлал бол зайлшгүй одоо тийм илгээх бичгийг авах ёстой. А тэгэхээр бол хүссэн хүн болгон бас сувлд бас сувлуулах бас энэ нэг хүний тухайн эрхтэн системийн одоо өвчлөлтэй холбоотойгоор болохоор бол өөр өөр байж байгаа. Аршин сувлд одоо сувлуулахгүй сувлахад болохоор бол одоо эсрэг заалттай юм өвчин гэж байдаг тийм ээ. Тэгэхээр бол ер нь бол одоо өрхийн болон өөрийнх нь хяналтанд байдаг өрх сум босгон за аймаг дүүргийн нэгдсэн эмнэлэг за өөрийн одоо хяналтанд байдаг тэр эмч нартаа үзүүлээд би тухайн хүн болохоор бол ямар сувлд таарах вэ гэдгийг эмчтэйгэн зөвлөсний үндсэн дээр одоо тэр сувлийг илгээх хүчин бол аваад юм явах хэрэгтэй. Гэхдээ одоогоор бол энэ сувлийн одоо илгээх хүчийг болохоор бол томоохон сувлууд бол өөрөстийн төлөөлөгчийн гаргаа дамжуулж байна тийм ээ. Тэгээд болохоор бол өрх сумсны өөрийн хариллын эмнэлгийн одоо эмчтэйгэн зөвлөө тэрэн дээр тэр сувлийн илгээх хүчийг аваад тэр сувлил дээр болохоор бол илгээх тэр тэмдгийн даруулаад ингээд одоо сувлдаа очиж сувлуулдаг байж байгаа. Эрүүл мэндийн даатгалын сантай гэрээтэй аршин сувлалын дэлгэрэнгүй мэдээллийг тус сангийн вэбсайтаас хүлээн авах боломжтой юм байна.